Манай ингээд хүмбэ орчны хичээл заана. За. Өнөөдрийнхөө хүмбэ орчны хичээлийн дэвтэр танилцъя. За хийдэг. Тэгээ байна. Тэр хичээлд дэвтэртэй оролцож байна. За одоо багшийн дэлгэцээр бичлэг үзүүлнэ. Бичлэгийн анхааралтай үзэж шүү. За. Хамтдаа уулзсан. Бичлэгэн дээр юуны тухай гарсан бэ? За харъя. Багасаа том болж байна. Сайн байна. Сайн байна. За. Багасаа илээ том болж байна. Монтаг ямар монтыг за. Сэс том болж байна. Сайн. Өөр харин хүмдэн. Ямар монтыг. За, өсөд том болж байгаа үйл явц харуулсан бичлэг тийм. Өнөөдрийнхөө хичээлээр хүмбэ орчны хичээлээр өсөж том болохын баяр гэдэг сэдвээр хичээл үзгэнэ. За, он сараа тавиад гарчраа сэдвээ тариулъя гэлээ. Өнөөдрийнхөө хичээлийн бид заавшаарай. Өнөөдрийн хичээлээр тэгвэл эдгээр зүйлсийг мэдэж авах нэ. Энэ нааж байгаа хоёр зүгийг ажиглая. За 1 секунд ажиглаж. Ажигласан тийм. Энэ хоёр зураг ямар ялгаа байна? Ямар ялгаа байна вэ? Нэг нь манжитай, нэг нь өсөж том болж байна. Оо, том болж байна тийм. Том болсон байна. За, өөр яасан болоо? Өсөж хэл гарч байна. Хэл дарж байгаа. Өөр харин хөвтэй нөө. Нэг нь манжитай, нэг нь манжигүй. Нэг зурган дээр манжитай, нөгөө зурган дээр манжигүй байна тийм. Өөр ялгааг нь олж авсан хөвтэй нөө. Эдгээр даахруу өсч. Өссөн байна. Ой. Олон
сурж. Алан Үг сурж. ямар мундаг ээ. За тэгвэл бид нэр том болсноо яаж мэдэх вэ? Том болсноо яаж мэдэх юм болоо? Том болсноо яаж мэдэх вэ? Ээж аваас асуу. Асууд мэдэж байна. Босоо. Ингээ удаж болохоо. Тэгтээ. За. Сара бас мэдэж байна. Өөр гэж бодож байна. За бидний саяны хэлдэг бүгдээрээ зөв тий? Юу өндөр намаараа үзэж байна. Тэгвэл өндөр намыг хэмждэг багчийг мэдхүү та нар. За. Оо тий ямар мундаг ээ. За өсөд том болж байгаа үйл явц харуулсан бичлэг те. За өнөөдрийнхөө хичээлээр хүмбэ орчны хичээлээр өсөж том болохын баяр гэдэг сэдвтэй хичээл үзэгнэ. За он сараа тавиад гарчаа сэдвээ тавиа бүтээлээ. За сэдвээ бичсэн үү? За өнөөдрийнхөө хичээлээр бид нэр за уншаарай. Хөгжөөл. За өнөөдрийн хичээлээр тэгвэл эдгээр зүйлсийг мэдэж авах нэ. За одоо багшийнхаа энэ нааж байгаа хоёр зургийг ажиглая. За хэдэн секунд ажиглчих. За ажигласан те. Энэ хоёр зурганд ямар ялгаа байна? Ямар ялгаа байна вэ? Нэг нь мандитай, нэг нь За хэн хариулах вэ? За. өсөж том болж байна. Оо том болж байна те. Том болсон байна. За өөр яасан юм болоо? Өсөж хэлд орж. Хэлд орж байгаа. Өөр хариулах хэрэгтэй нөө. Нэг нь мандитай, нэг нь мандигүй. За нэг зурган дээр нь манцэтэй, нөгөө зурган дээр нь манцэгүй байна те. Өөр ялгааг нь олж харсан үгтэй нөө. За өссөн байна. Өөр Олон үг сурж. олон Үг сурж. за ямар мундаг ээ. За тэгвэл бид нэр том болсноо яаж мэдэх вэ? Том болсноо юу? Тэ? Том болсноо яаж мэдэх юм болоо? За том болсноо яаж мэдэх вэ? Ээж аваас асуу. Асууд мэдэж олно. За. Болох уу? Жингээ үзэж болох уу? Болно те. За. Асаараа бас мэдэж олно. Өөр өгж бодож байна. За бидний саяны хэлдэг бүгдээрээ зөв те. Тэгээ өндөр намаараа үзэж олно. Тэгвэл өндөр намыг хэмждэг багажийг мэдхүү та нар. За хэн хариулах вэ? Метр.
За метрээр юу хэмждэг юм болоо? Өндрийг. Өндрийг хэмждэг зөө. Оо ямар мундаг ээ. Өндрөөр бид нар метрээ харин би хүндээ юугаар хэмждэг вэ? Оо жингээр үзнэ. Би хүндүү хөнгөнөө гэдгээ. За өндрийг бид нар метрээр хэмжинэ. Харин жинг хүндээ би хүндээ жингээр хэмждэг байна. За тэгвэл энэ юу вэ? Метр. Оо багш нь метр ярьсан байна те. За тэгвэл одоо энэ метрээр өндрөө метрлж чадна гэсэн үг байна уу? За хамгийн түрүү гараа өргөцсөн гараа дээр. За энэ найздаа өндрөө метрлүүлэх хүүхд байна уу? Өндрөө метрлүүл. За хамгийн түрүүнд өргөснөрөө гараад ирчих. За одоо чи энэ найзынхаа өндрийг хэмжинэ. За бус найзууд нь харна шүү. Зөв хэмжиж гэнэ үү буруу хэмжиж гэнэ үү? Хэд болсон бэ? 51. За чанга л шүү бусад найзууд нь сонсож байгаа. 51. 51 болсон байна те. Зөв. Зөв. За энэ 51 энэ дээр аваадсан те сая. Энэ зөв юм болоо? Зөв. За тэгвэл өндөр жингээ хэмжихдээ анхаарах зүйлс гэж байна. За одоо хэдүүлээ тэднэртэй танилцъя. За ямар зүйлсүүдээр анхаарах вэ? Хамгийн түрүүлээд уншаарай. Эдгээр зүйлсүүдийг за бид нар сая баталгааж жин хэмжигчээр хэмжсэн үү? За тэгвэл хөл нүцгэн зогссон билүү? Тэгшгэн зогссон уу? За хэмжилтийн тоог нь зөв харсан болов уу? Зөв харсан уу? За сая энэнгээр харсан те? За тэгвэл өндрөө хэмжигтэй энэ талаар нь. Тий энэ талаар нь те? Тэгвэл одоо зөв болгоод метрээ хэмжих хүүхэд байна уу? За ширээ олгоноос нэг хүүхэд, 3 хүүхэд гараад ирчих. За чи гараад ир. За голын ширээнээс. За 3 дугаар ширээнээс хэн гарч ирэх вэ? Гарч ирэх хүүхэд байна уу? За маш гараад ир. За одоо чи энэ найзынхаа өндрийг хэмжинэ. Харин чи туслана энэ найздаа. За доороос нь бариад өгчих за. За яг хэмжихтэй доод болонд нь газар хүргэнтэй. За тэгээд дэвшгэн зогсно. Ямар мондыг 130. За одоо зөв хэмжсэн болов? Зөв. Зөв ямар мондыг. За баярлалаа сууч. За хэдүүлээ сая жингээ хэмжиж сурцсан те. За тэгвэл багш нь ширээ болгонд хүүхд болгонд дасгал ажлын дэвтэр өгсөн байгаа юм. За дасгал ажиллагаа дэвтрийг дэлгэе. За дэлгэхээр хамгийн доод талд нь өөрийгөө үнэлье гэсэн ийм хэсэг байгаа. Бүгд харсан уу? Харсан. За одоо наашаа багш руугаа анхааралтай харна шүү. За өөрийгөө үнэлье хэсэг маань нийтдээ 1 2 3 дасгалтай. Бид нэр хичээлийн турш 3 дасгал хийнэ гэсэн үг. За эхний дасгал хий дууссан бол бүрэн дууссан бол өөртөө 2 оноо өгнө. 2 оноог бичгэн байна те. За тал хийсэн бол 1 оноо. Харин хий дуусаагүй бол хийж чадаагүй бол өөртөө тэг оноо өгнө. За гэх мэтлэн дасгал бүрээр оноогоо цуглуулна. За дасгал 2 дээр чи хэдэн оноо авсан? Дасгал 3 дээр хэдэн оноо авсан? За хамгийн сүүлд бид нэр хичээл дуусгахын үед оноогоо нийтэд нь бодно. За ингээд дасгал 1 дээр 2 оноо, дасгал 2 дээр 2 оноо, дасгал 3 дээр 2 оноо авсан бол нийтдээ хэдэн оноо авах вэ? Оо 6 оноо. Нийт гэдгийг бодоод тавьчин те. За доод талд нь смайл байна. За 6-аас 5 оноо авсан бол энэ смайлын доод зөв тэмдэг тавина. За 3-аас 4 оноо авсан бол
доор нь зөв тэмдэг. Харин 0-оос 2 оноо авсан бол энэ доор зөв тэмдэг тавина гэсэн үг. Ойлгосноо? Ойлгосон болохоор дасгал нэгийг дасгал нэг нь багш нь тайлбарлаад өгнө. Анхааралтай хараарай. За дасгал нэг дээр Анар гэдэг хүүхдийн 2 сартаагаас 18 нас хүртэл багны диаграмаар өгөгдсөн байна тий. За энэ өгөгдлөө харж агаад Анар 2 сардаада бие өндөр нь хэд байсан? За эндээс харна тий. Бие өндөр гэснээс Анар 2 сардаада бие өндөр нь хэд байсан? 60. За энэ ч нөхөж хүчин. Харин Анар 2 сардаада биеийн жин нь хэд байсан? Нөхөж хүчин. Ойлгомжтой юу? За одоо дасгал нэгээ хийцгээе. Багшин туслах уу? За энэ хүүхдийн бие өндрийг харах шээ. 2 сардаада хэдэн өндөртэй байсан бэ? Бие өндөр нь хэдэн сантиметр байсан бэ? Энэ байна те. За тоог нь харж байгаа учраас ч тоог нь доор нь тавина гэсэн. За дууссан бол хажуу дахь найздаа дуусах бол туслаад өгөөрэй. За дууснаа. За хажуу дахь найз чинь дууссаг бол туслаад өгнө шүү. За. Дасгал нэгээ ихэнх нь дуусчлаа тий? За дууссан бол яах вэ хэдүүлээ? Найздаа дуусна. Тий, найздаа дуусна. За найз чинь дууссан бол өөртөө яах вэ? Өөрийгөө үнэлнэ шүү дээ. Хэдүүлээ бүрийн игээ дууссан бол өөртөө хэдэн оноо өгөх вэ? 2 оноо өгнө. За өөрийгөө үнэлчих. Оноогоо тавьчих. Үгүй тоог нь тавьчих 1 гээд. Онооныхоо за 1 2. За дууссан бол хэдүүлээ ярилцсан. За Анар 2 сардаада бие өндөр хэд байсан бэ? Хэд гэж болсон? За ямар мундаг. За тэгвэл Анар 3 настайдаа бие өндөр хэд байсан? 80.5. Өөрөөр гаргасан үг тань уу? За 80. Өөр. За энэ зөвхөн 90. ямар мундаг энэ. Настай. Тий. 80 дээр яг тогтсон байна уу? Тогтоогүй. Үгүй те 80-аас илүү байна тийм үү? Тий. За 6 настайдаа. 6 настайдаа 110.
110. За 120. 112. За 18 настай та. 170. За. Тэгвэл би жингийн анар 2 настайтай хэдэн килограмм жинтэй байсан? За, тэр. 5 килограмм. За, 4. 5 килограмм. За. За, 3 настайтай. 15. За. 10. За, бусдаа сонсогдохоор чанга хэлээ шүү. 16. За. 15. За, хэлээ. Ямар мөн тэгээ. За. 15. За, тэнд гараар гэсэн. 17. 15. За, тэгвэл анарын 18 насныхын жингийг нь хэлээрэй. 18. Хэд гэсэн? 60. Оо, ямар мөн тэгээ. За. 60. Оо. Тэгвэл анар хэдэн настайдаа хамгийн өндөр байсан? 18 настайдаа. 18 настайдаа. Хэдэн настайдаа тэгвэл биеийн жин хамгийн хүнд байсан бэ? 18 настайдаа. 10 бас л 18 настайдаа тий. За тэгвэл за одоо дасгал 2-ыг харъя. Тэгээ дасгал 2. За дасгал 2-ын багшийн заавар нөгөө шүү. Анхааралтай харна. За энэ дасгал 2 дээрээ дэвтэр дээрээ бид нэр гараа зурна. За баруун юу 100 гар найлуулаа. 100 гар найлуулаа. За тэгвэл 100 гараа дэвтэр дээрээ тавиад тойруулаад зурчих. За. За тэгвэл чи баруун гараа зурчих. Би салгаач тас. За харандаагаараа зурчих тэгээд. За зурангууд яг бидний гарын энэ хээ гарч ирнэ те ийм хэлбэр гарч ирнэ. Тэг артын зурчих. Зурцноо. За зурсан бол хэдүүлээ. Хурууга хэмжнэ. За. Шугамаараа хуруу болгоно хэмжин. За нэг гар маань хэдэн уруутай лээ? 5 уруутай. Тэгвэл хэдүүлэнд нь энэ 5 хурууга 5-уудыг нь хэмжнэ гэсэн үг. За яаж хэмжих вэ гэхээр яг энэ нуглаасаас үзүүр хүртэл хэмжээд хэдэн сантиметр болсон юм? 4 см. За хэмжээд 5 урууга 5-уудыг нь хэмжээд тавьчих. За ингээд 5 см. 5 см эснэ. За хэмжээд ажлын хуудсан дээр ийм хүснэгт байгаа тий. За ажлын хуудсан дээр тэмдэглээ шүү. Эргийн урууны чинь хэмжлтийн урт нь хэд байсан? Хэмжээд хүснэгтээ бөглөчих. Ямар гараа хэмжсэн бэ гэдгээс шалтгаалаад баруун уу зүүн үү доор нь тэмдэглээ шүү. За шугамаараа хэмжихдээ болгоомжтой шугам эрдээ учраас болгоомжтой арьж шүү. За. Зайсан. Бүгсэн туслах уу? Ингээд гараад тавьчих. Энийг харандаа гараачих. За. Ингэж хагаад зурчих гадуур нэгээд. Зайсан. Гараа зурцсан уу?
Шумаасан. Хоёр шугамгүй байгаа юм уу? За одоо эндээс хэмжинэ гэсэн үг шүү. Ингээд эндээс энэ хүртэл. Тэгвэл чиний жигч өөрөө хэдэн сантиметр байна? 5 сантиметр байна тий? За болцсон бол хажуудах найзлаад туслаа шүү. За ингэж юм шүү дээ. Эндээс энэ хүртэл. За эрхийн уруу нь хэдэн сантиметр байна? 5 сантиметр байна тий? За хийгээд дуусч байна уу? Болцноо. За болцсон бол хажуудах найз чи арай болоогүй туслаад өгөө шүү. Тэр чинийхэд 4 байна тий? За хийгээд дуусч байна уу? Болцоо. За болцсон бол хажууд найз чи арай болоогүй туслаад өгөө шүү. Зургаас. Зургаас. За хийгээд дууссан учраас бид л ярилцъя. За 5-оор 5-аар нэг хэлсэн тий? Тэгвэл 5-аас чи хамгийн урт нь айдаа. Дунд дээр ажиллах нь. За тэгвэл хамгийн набор нь айдаа. Хамгийн намд. Зурга хаяа. За одоо хэдүүлээ 2 босох 2-ыг хийгээд дууссан чинь өөрийгөө үнэлнэ. За өөрийгөө үнэлцээ. За өөрийгөө үнэлсэн үү? За тэгвэл бидний сайн гимждэг гар. За бид нар өсөв тусан гар нь яах юм бол томрон нэмэр яах юм бол жижигхэн бол томрон. Томрон штэ тий. Тэгвэл бид нарыг өсөж том болгоход юу нөлөөлөх юм болоо? Ямар маань би өөр хэлбэг байна. Сайн байна. Дай маань ямар дунд бавар.
өсөж том бол Багшаа наад сургуулийг ажиглаасаа харж байгаарай. хамгийн бусд нь сайн юмнууд байна. Бусд нь муу юм. Хамгийн ихнийх нь муу юм байна. За одоо Бас хамгийн сүүлийнх нь. өсөж том болоход нөлөөлдөг хүмүүсийг ялгаж гоцсон хүмүүс байна. За энэ жинхэнэ хүмүүс гараад ирчихсэн байна. За бусд нь одоо цаа хараа шүү. Найдаа юу яаж гинөө боо яаж гинөө. За бед ургуудаа багшаа өсөж том болоход нөлөөлөх хүчин төлөвтэй. Үгүй яаж. Ягаад энэ юм бэ? За тэндээс аваад ишээ. Сайн хараа шүү. За энэ нэг чинь тийм ажил Сүүн бит сайс бас жимснүүд төвийн сайс. Мороо. Автобус дэжиж тач. Осноо. За баярлалаа. Наад хоёр найзгаа ялгсан нь харъя. Зөө. Төгтөө. За. Бидний бүхэн толгойд эдгээр зүйлс маань нөлөөлдөг тийм. За бид нар сайн үлдэж авах хэрэгтэй. За дараа нь яах вэ? Сүүн. Жимсэн. Дасгал хийн. Өдөр болгон дасгал хийвэл би энэ маш сайн байдаг. Ямар бондоо. Өөр яах вэ? Өөр яах вэ? Энэ дээр өөр юм нэмэхгүй. Нэмэгдэн штэ. За. Хаад. Яваатай хойд хүмүүстэй. Хайр. За дөрөв тэндээс дарахтаа дэмжин гэсэнтэй. За эдгээр зүйлсүүд маань гихмэчлэн цаашаа байгаа тийм үү? За тэгвэл одоо энэ тасны ялгсан байгаа гэж юу вэ? Өдөр сон бодохгүй өнөм жижигтэй байна. Жижигсдэг үү? Хэвээрээ. Сүдэн овдон. За тэгвэл энэ тасн байгаа за бид нар гэхдээ мэддэг зүйлсүүд байна. Таны дуртай зүйлсүүд байна тийм. За тэгвэл энэ нар маань бидний өсөж том болоход сөргөөр нөлөөлдөг, муугаар нөлөөлдөг байх юм шүү дээ. Дээрээ идэх хөдөл нөгөө. Энэ идэх хөдөл аваа гэдэг. Сайн биш ямар байна. Зихэр идэл доктор хэрэг сүдэн овдон. За би принцестэй ахтай юу хийж чадах юм болоо? Эргэж чаддаг. За хэлээрэй. Эргэж чаддаг. За өөр яаж вэ? Хасуу гүгөө дуусгаж. Оо ийм сайн байна. За чанга өстө сонсохгоо. Тий сайн байна. За. За тэгвэл бид нар сургуульд ороод юу хийж чадах юм болоо? Эргэж чаддаг. Эргэж чаддаг. Өөр яаж чаддаг юм? Ажил гэрийнхээ ажил хийж чаддаг. Сайн байна. За. Найзтай тусдаа эрдэн намаа сайн хийдэг. Чаддаг. За. Эрдэн намаа асуу хийж чаддаг. Ста мондог. За. Гэрээсээ За тэгвэл бид нар бүр том болоод Ажил хийгээ муу бодоод
мөрөг. За. Багшны ариун. Уснаа үлдээ шүү. Сэтгэлдээ нэгээс 2 өгүүлбэр багтаагаад бичээ.
Хэдэн оноо авсан? 6. За та бодоод нэг хэсгээр оноогоо тавьчих. За нэг хэсгээр оноогоо тавьшоо. Гараа өрч. За гараа өргөөрэй. Харин боддоосоо байна. Ямар мөн за багш надад таалаа. Гараа өрч. Дөрвөөс 3 оноо. 1 2 за ингээд 3. За. За, найдас 2 оноо авсан үгэд нэг байна. За. Тэгвэл өнөөдрийн хичээлээр бид нэр юуг шинээр мэдэж суучихсан бэ? Бусдаа бол цуглана. За. Ямар манддаг. За, эдгээр хэлээс одоо. Өөрөө яаж хамгаалах вэ? Ямар манддаг. За, өнөөдрийн хичээлээр бид нэр өсөж нормалын баяр гэдэг сэдвээр яаж өсөж хамгаалах? За, өсөж нормалтай өндөр жингээр хэрхэн үүсгэхийг бидний өсөлтөнд юу нөлөөлдөг талаар үзсэн те. За, бас мөн бидний том баатар юу хийж чаддаг болохгүй талаар үзсэн. За, тэгвэл гэрийн даалгавраа гэр бүл дарга гишүүдийн өндрийг хэмжээд өндөрөөс нам руу зураад удаад ирээрэй заяа. За, өнөөдрийн хичээл төгссөн хүмүүстээ баярлалаа.